Улсын хурлын гишүүн улсыг хурладаг Монгол Таиланд парламентын бүлгийн дарга болорч улан тус бүлгийн гишүүн даваа сүрэн мөнх цэцэг оюун дээр нар өнөөдөр Таиланд Бант улсын үндэсний хууль тогтоох асамблеийн гишүүн Таиланд Монголын парламентын бүлгийн дарга Касол Петсуван тэргүүтэ төлөөлөгчдөд хүлээн авч уулзлаа. Улзалтын хин ноён Касол Петсуван Монгол Таиландын парламентын бүлгийн гишүүдийн уриалгаар Монголд айлчилж байгаадаа талархал илэргээлээд дагалдан яваа төлөөлөгчдөд танилцууллаа. Тэрээр хоёр орны хууль тогтоох байгууллагуудын хамтын ажиллагаа эрчимтэй хөгжиж үг үгийн хээхэнд онцлсан юм а. Улсын хурлын гишүүн болорч улам ноён Касол Петсуван тэргүүтэ төлөөлөгчдийг Монголд тавтай морилохыг хүсээд хоёр орны хамтын ажиллагааны талаар санал солилцлоо. 2016-д Таиландын Бант улсын ерхий сайд Prayut Chan-o-Chan Монголд зохион байгуулагдсан АСЭМ-ийн уулзалтад оролцсонд бид баяртай байдаг. Газар нутгийн хувьд холж гэлээ эдийн засаг бизнесийн хамтын ажиллагаа өргөжин тэлцээр байна. Энэ харилцааг цааш өргөжүүлэн хөгжүүлэхэд хоёр орны парламентын харилцаа чухал үр гүйцэтгэн гэдэгт итгэлтэй байна. Зүүн Өмнөд Азийн гол түншийн хувьд Монгол улсыг APEC-т хэлсэхэд та бүхэн дэмжлэг үзүүлнэ гэдэгт найдаж байна гэлээ. Ноён Касол Петсуван хариулттай хоёр улс дипломат харилцаа тогтоогоод 43 жил болж байна. 1997-оноос хойш өндөр дээд хэмжээний харилцан айлчлал тогтмол хийж, хууль тогтоох байгууллага хоорондын хамтын ажиллагаа өргөн хүрээнд хөгжсөн. Монгол улсыг APEC-т элсэн ороход бид дэмжлэг үзүүлэх болно гэж тэмдэглээд, энэ удаагийн айлчлалаар бусад салбарын хамтын ажиллагааг өргөжүүлэх гарц нээгдэн гэдэгт итгэлтэй байна гээ. Улсыг хурлах Монгол Таиландын парламентын бүлгийн гишүүд хоёр орны аялал жуулчлал, боловсрал, соёл, иргэд хоорондын харилцааг хөгжүүлэхэд ноён Касол Петсуваныг анхааралтай хандуулан ажиллахыг хүслээ.